Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт үзэгчтэй. Та бүхэндээ шинэ оны мэнд хүргэе. За чи хөдөлтийг дээр. Сая яг баясан өөрөөхөө явсан шүү. Тэгээ шинэ дугаар бид тэгээд дуу биш одоо кинон дээр реакшн хийхэр болсон байгаа. Бүр бид нар бүр юм өндөрлөх хийх нэ. Өнөөдөр ивент тэтгэнч мэдээж гурмэн компани манаас хамтран ажилласан хിവэр л байна. Брадис гэд цай байгаа тий. Брадис мэднээс таасан. За тэгээд бидэд энэ Ацаа хиймэр гээд ийм кино байгаа, цуврал кино байгаа. Тэгээд За нэг ацаа хиймэр нэг ацаа хиймэр хийжээ. Noir comedy буюу бараан хошигдол гинэ. детектив маягийн юм шиг байлаа. Эхний анги Нэгдүгээр анги нь хэдүүлээ сая нөгөө кино задлангаас үзээд ирэхэд Тийм. дажгүй санагдаад тэгээ хоёрдугаар анги дээр нь реакшн хийхээр болсон байна. Ингээд 1 2 дугаар ангийн таад баг ингээ өнгө үзчихэж байгаа шүү. Тэгээд Гуравдугаар анги мөнгө төлөөд үзчих. цаашаага мөнгө төлөөд үзчихээрээ тэгээд цуманд алга гарсан байгаа. Тэгээд хоёр цагдаа мэдээж хэргийг илрүүлэх гэж Зорж байна. Дон нэг л хаяраас. Би хашаад тааж. Оо би байхгүй шүү дээ. 42 дэс явчих юм уу? Чалж чалж. Нэгдүгээр ангийн төгсгөлд нь хоёр дахь хохирогч гарч ирсэн шүү дээ. Үгүй энэ зүг болчихж байгаа юм хааш. Юу вэ шүү дээ. Буцаач. Яа зүг. Аа, тэрийг унгаад Хоёулаа явж хагаад тэгээд нөгөө нэг цогцоо хоёулаа нийлж унгаах ч байгаа тэр эмэгтэй нь харанхууд ингээд цогцоо нь гэж хийсэн чинь нөгөө цогц түлхчихсэн үнэ жалгруу түлхээ унгаасан. Йоо чи намайг унгаачлаа шүү дээ гэдэг. Одоо араас нь одоо цогцоо унгаач байгаа. Тэгэхээр энэ хараа ингээд яг нөгөө салахгүй катгүй одоо явсан те лонг шот явж байгаа хөх те. Энэ хоёр тэр юу юм нөгөө алуурчд нь юм уу? Ацаа хиймэргээ бичсэн байж те бүр. Эвгүй юм тэмцтэй те. Амар гала юм нацтай. Ацаа нь бом ацаа байгаа хөх тий. Би юу штэ. Та нарыг хүнийг хис хэрэгээр хорьсон гэж хаагийн шүүхэд өгөн мэдүү. Тэгэл би өөрөө цагаат нь заа юу. Аа үгүйсээ цагаат цэцсэн шүү дээ. За, аль энэ гараас. Хин гэж хэрэг мөрдөхгүй. Энийний оронд чи хүнсний дэлгүүрт очиж байцаа мөрдөж, мөрдөн байцаагчаа. Та чи ахид нэг хүн төгөөчлөө. Одоо тэр алуурчин яах юм? Гоо яах вэ тэгэл буугаа гаргаж ирэл алтан зурагт бүхий чадлаараа хайртай Монгол орно мандуулаа гээл одоо яваа шүү дээ. Өөр яах вэ? Цагдаа гэж нэг ажилтаа бичихгүй. Хэрүү чи бичсэн байх шиг. Надаа гаргаа. За нэг хэд гараа. Хөргө тамхи татах гэдэг. Чи юу н яасан хэл юм бэ? Хэл хэл мал гуравтайгаа багад хэн бай мэдв. Энэ өрөөнд лав хоёр нь бай. Хоёр. Бай цай. Чүм майлаад яадаг юм. Төрийн цагтаар яаж ийна? Дорогоор яа. Бас нэг нутгийн Ихлэ фишээ гэж бодож яаж фишээ явах вэ гэж бодлоо. Дорн л. Яг нутгийн нэг юм хийцэх байх байж тээ. Нутгийн observer шүү дээ. Хараад байж. Нутгийн опо. Ав зооц юм уу тэр нэг хүн дээр. Энэ хоёр аваач нь юу пангрууд байна? Хөө ийм Цэвэрлэн. дорн биш нэг доронгаар Цаанч болон сан асуулт шүү дээ. Ялгаагүй яг л харж. Нэг эмэгтэй хүн алаад яваад байгаа гихчүүлээ. Харин тий. Тийм. Өнөөх нь уй хасаа гаргаал согтуучуудыг ойртол эрэнгүүтэл хоолойг нь огтлол гизийн хүлээл зүрхийн суглаал уушгийн дэлгээл элгийн нэлдээл дэлүүгийн дэлтэл боовын босгоол алаал хийчихэд бол юу хүн ах вэ? Согтуучууд Энэ хүн ч өөр гарсан шүү. Ахиад нэг багцчээ гэж ордод идэгсэн шүү. Үгүй ээ. Ерөөсөө тэр юм хүмийг гаргаж маргаагүй гэж хэлээ шүү дээ. Хоолойг нь боогоод л одоо энэ хүүхдүүд ёстой хачиж дандаа энэ нэг газтаа наахуугаараа харааж идгийг. Чи Монгол сайхан хараал зөндөө байна. Хэлж болно доо. Гэхдээ Монгол хараал гэж хараал биш баг ерөөл болцсон байдаг шүү дээ. Зөндөө сайхан хэлж болж байгаа юм зү. Одоо тэгээ эднэр чи бас ингэж орж хашгирч бөглөө таглаагаа гаргахгүй бол болдгоо байл мэдээ. Бөглөө таглаа. Дахиад хүн алаа хичүүл яах юм. Йоо аа зөө уураа гаргаж байгаа. Энэ ер нь чиний зөв юм шиг. Зөв зөв. Гүй гүү чиний зөв гин шүү. Миний зөв юм байна. Ёо. Хоёр зүгээр. Яа харахгүй юм. Дөнгө хоёр авгаа гэж. Тийм шүү дээ. Цагаа тулах юм бол биш. Тийм ээ, тий яг гоо ингээд long shot явж байна тий дандаа. Тий. Уусаа нэг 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 сцен нэг shot юм шиг тий. Тийм ээ. Нэг сцен нэг shot. Маа цагдаа шүү дээ. Тий. Намсраа цагдаа. Цагдаагийн царай бүр өнөө яг мөнхөө. Мөнхөө. Манай мөнхөө. Тий, характер яг. Байна. Амар гэр ахын да. Би хэргийн явцыг түрүү мэдгдсэн. Төвөөс мөрдөгч ирүүлэхэр болсон байна. Нөө Memories of Murder дээр ч бас яг тэгдэг те. Хөдөөний цагдаа бас ингэ илрүүлэх гэсэн чинь хотын цагдаа хүрч ирээ. Пистач. Ер нь мөрдөгчтэй кино болгон дэр нэг тэгдэж шүү дээ. Заавал нэг нэмэлт хүч ирэхгүй бол болохгүй те. Нэмэлт хүч. Баскагийн маш яг юм те. Цагдагийн юм шиг. Амар чухал гин тэр мөрдөгч үрдэгч тасалтай пистач гэстэй зүгээр ингэ тоглож идэг. Тэр нь өөр гоё. Шатс нү те. Энэ нөгөө ягаан шиг нэг Уцаар ирсэн юм те. Тийм мөрдөгч ирдэг. Ой яг яах вэ? Өмнөх аллах үгүй. Өмнөх аллах чинь бас яг эн чинь болсон шүү дээ. А энэ ч зогцоо хийчихсэн юм уу? Тийм. Дээд ахлагч Рэмэд. Шууд хушууж ирж байгаа юм. Эмхтэй цаг дээрж байгаа юм. Сумын төлөөлөгч чинь байгаа үсттэй. Аагаа сумын төв дээр байгаа. Одоо хамгийн түрүүнд Гэтэ энийг угаас албар хэлсэн юм. Киноны стэйшн энэ сумд ерөөсө байгаа ганц цагдаа нэг ард нь байгаа шүү дээ. Тэгж яах та шаргалтын хүрээг тэлнэ. Ажиллах хүчгүй байх чи. Бишдэг эмхтэн болсон юм. Яа. Ямар өвдсөн бэ та нар. Юм хүн барьсан байгаа штэ. Эмхтэн үн Эго өснөр тухайн явуулж богино байгаа, гэж штэ. Энэ бол оргууг биш. Оргуугаас охинтон дээр. Аа. Яа, метафор. Би энэ сумын төлөөлөгчийн хувьд заяа. Эн чинь миний л хэрэг гэсэн үг. Би цагтаа хушуу цолтой явсан юм шүү. Аа. Тэгээд нөгөө нэг цол буурсан юм биш нөгөө. Тэгээд Одоо нөгөө тэр мэрэгжлийн тусцаа үзүүлж ийн гээд. Йоо, бит хоёр даргалаад та явж өгнө маа. Миний төмсөг байгаа цагт төмсчнийг хоёлоо төрүүлээд олноо заяа. Хүүг нь хошигдуулна гэж байхгүй шүү. Хашигдуулна гэж байхгүй. Хүүг нь хашигдуулахгүй л гэдэг. Тэ. За, полис лам дээр ирдэг чи яг. Сайн байна уу та? Аа, хүүхд. Нөгөө дөнгөө цагтаа. Дөнгөө яа. Тэр нар хүнийг нээд ороход хүртэл хотод байж идэг юм. Хамаагүй барьж өрөөд. Аа тийш үү бид нар чи бүгдээрээ л цагаан аргагүй ажилт юм чи. Тантай зөвлөдөг нэг хэрэг байна. За суу. А тэгтэл номон дээр л гэж бичиж байгаа юм шиг үсттэй бас арайч. Харин би одоо яагаад судраа ингэж хараад байгаа юм Жин шалтай. Нэг чулуу модоо татчихсан бол бас арай өөр юм те. Гурал байсан юм. Гурвал байгаа юм шүү. Гуруулаа биш. Хоёр имс бүтэн байсан гэж. Нэг нь яг бориглын урдаас гарч байгаад буудаж. Оймсон доо. Бум уу байгаагүй шүү. Би хэлээд байгаа юм шүү. Буудах гэж байгаа залхуураад оймсон байна. Ахмад намсраа та наашир та. Яа, шууд захираад хэрэглэсэн. Харин тийм. Та ингэж рапорт хөдөлдөг юм уу? Йоо, ямар уурт юм. Бөөн процедурын алдаа. Одоо эний чинь засч янзлах гэж өчнөө цаг алдсан шүү дээ. Яагаад одоо болтол сумын замууд дээр эргүүл тавиагүй байдаг вүлээ? Яах юм бэ? Бид тэр ойлгоно гэж. Одоо аймгийн бүх зам, хулгаан замууд дээр эргүүл тавин заа юу. Аа. Хаанаас тийм хүн Гэхдээ дээр нь тэрний хит хитгийг барьж өчнөө цаг алдсан байх юм. Гэрчийн мэдүүлэгт үндэслэн барьсан шүү. Үгүй ядчил хурууны хэний шинжилгээ таарсны дараа баривчлах хэрэгтэй үсттэй. Хойшлуулшгүй ажиллагаа хийж барьсан юм аа. Тэгэхгүй бол ахаад хүн алаа яваад бол бид нар яах юм бэ? Үгүй дахиад хүн алдсан байгаа үсттэй. Хэмжээ авсан шүү дээ. Миний хөөрөг хаа. Аа. Яа яа. Тийм биелэн те. Таныг байж гэдэг чи хэлээд чи. За бос. Өөрөлдөхөд бэлээ ингээ харж идэг те. Оо та. Оо. Миний хөөрөг хаа. Аа. Энийг уг нь өчигдөр шинжээч нарт өгч явуулах байж л тээ. Харин тэгэл нэг хямгацсан сарай. Дахиж таныг ийм алдаа гаргах юм бол сумын төлөөлөгчөөс чөлөөлөх дээр чинь би ажиллана шүү. Яа Одоо ямар нас ууртай нас юм. цагаан эсүүдээ ажиллуул заа юу. Юу вэ гэж вэ? Өнөөдөр энийг аймаг руу хөргөж өг. Ядчил хурууныхээ ахуулъя. За мэдлээ. Байц та. Юм бичээ хийсэн шүү дээ. Аа. Хагарсан юм шүү. Тэг хагарсан юм. Сан. Тэгтээ тэр нь хээвсэн. Ааш энэ үс үсгэ аавс. Аа наадах чи зүгээр л хүүхдүүд сараачилсан юм шүү. Хүүхдүүд сараачилсан Цусан цусан дээр бичсэн юм шиг л байна да. Энэ одоо ямар учиртай юм болов? Халуурч нэг юм хэлэх гэсэн юм болов? А эсвэл оргил ах юм хэлэх гэсэн юм болов? Хасан. Хасан гэдэг чинь ихтэй нас урсан хүнийг л хасан гэдэг үстэй. Агсан. Нэрэж боргил ах уухаар их хагсан хүн байсан л да. Том охин чи хүнтэй суусан уу? Ээ тий. Дороо юм аа хүүхдүүд тий. Би энэ их чиг гэж бодоод байгаа. Тэр алуурч нэг. Харин Яг ижлэг хувцтай. Амрыг гэрээ хошууч мөн хаз. Тасуу. Алив банд орж ирсэн улсуудад цай зүйж өг. Нөгөө Терминаторын эмхтэй нөгөө Терминатор гэдэг чинь Терминатор 3 дээр байдаг. Тэр эмхтэйтэй адилхан. Үнэхээр харамсалтай байна. Би энэ хэргийг хариуцж байгаа мөрдөгч нь. Энэ хажуудлын хүн нэг ямар сан хараад ичсэн юм бэ те. Орон гэртээ ч тогтхойс. Орж ирэхээр л хөглөө хатлаа гэл ёр дуудаал. Тэр ёр нь биелэлээ болсон юм бэл. Тэ цавчдаггүй шээ. Терминаторын эмхтэй Терминатор байх чинь те. Тэгэл их чинь эрт орж юм гадаа гарч ир гэдэг нь л болдог болсон доо. Зөв худлаа байгаа тий. Яа. Мэдүүлэг өгсөнд баярлалаа. Хэрэгтэй зүйл гарвал эргээд холбогдъё. Цаана нэг хүн унтчихийдэг шээ. Хүү амны хэрэг гарч идэх чинь зүгээр. Манай сумын ганц цагдаа чинь өөр тэгээ бүх юмыг л шуулгаар надад төлөх юм байна шүү дээ. Харин тийм байгаа. Эндээс харахад энэ хоёр хэргийг нэг хүн үйлдэл нь ойлгомжтой байна. Ийм өвөрмөц юм уу давтагдах боломжгүй л дээ. Ямар юм гинэ? Угаасаа нэг хүн хийж юм ойлгомжтой л байсан шүү дээ. Мэдрэл муутай эмоо гарлах. Гол нь төмсгийн зүгсэж авч ийн гэхээр Тэр хүний сэтгцэн эрүүл мэнд ямар байж таарах вэ? Эннээс л хөөх хэрэгтэй. Эсвэл нөгөө адуу застаг штэ. Тэр шиг төмсгийг тастаж аваад иддэг бол яах вэ? Бүр хүний юм. Арайч тийм юм байхгүй хаа. Тэр ирчүүдийн төмсгийг идээд хүзээлбдэг гэж боддог солиод эмэгтэй байж болно. Том биетэй ирчүүдийг боож алаад зөөж авч явдаг. Энэ ганц эмэгтэй хийх ажил биш ээ. Тэгвэл яг хоёр эмэгтэй байгаа л да. Тэг хоёлаа бор. Эмэгтэйчүүд цуврал аллага үйлдэх магадлал маш бага байдаг. Зүгээр солонгос цувралаа үзээ очих цуврал аллага үлдээд. Төмөр тэдэр. Topical цагдаагийн нэр байна. Шууд матч хийж байгаа юм уу те? Хуруу ихэд тааруулна гэсэн чи ингэж тааруулаад байгаа юм уу? Компьютер ашиглахгүй те. Яг хүн механикээр барьж хараад. За хиймэр газар машин байхгүй хаа үргэ. Шуучаа. Нөө нэг матч хийгдсэн үү? Амрыг ирээ. Юу вэ? Нөгөө хэд нь ажилласан юм? Та миний асуултанд хариулна. Римитээс инээдтэй шүү дээ. Римит. Дэмир гэж байна. Тийм шүү. Дэмирдэг зүйл байна те. Би Миринда ууж болох уу? Миранда. Миранда юу? Бүр аваа гарчиж байгаа юм уу? Батара. Тэгэхэд би ахтаа нилээд оргилын цогцыг зүүж жалган тавьж хайсан нүнэ. За өөрөө хэдэн жил яалаа бараа. А? Чимээгүй байжээ. Аа, сайн цагтаа, муу цагтаа. Bad cup. Цогцыг зөөсөн шалтгаан. Шалтгаан. Тэг би бодохдоо хин нэгэн боргилыг алчаал намайг алсан болгож харагдуулах гэдэг гэж ойлгоо. Жинхэнэ шагийн квадрат. Өө юу хуцаад байгаа юм бэ? Квадрат. Үнэхээр үнэ хэлжсэн. Яг ч болохгүй. Сандра. X A K A. Аа, биш юм байна. Хин алсан гэж бичсэн биз дээ. Сан байсан биз дээ те. Хагал. Гэхдээ тэнцэн А үсэг тэгээд сан гэдэг юм. Нөгөө агарсан бол нэрээ. Харин тэгээд байгаа юм шүү. Яваад би мэдээд тах чи. За. Нүүц наадр. Алсан гэдэг нь бол. Хакас. Хакаг чи Мэдгүй. цустай өргөн дээр хин ингэж бичих болов. Юу штэ. Нэг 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 илчлэх гээд оролцсон юм шүү. Нэг бол нөгөө бадмынх нь бадмаас хайгаад ингэж бичсэн бэ. Тийм биш яг. Үгүй гэхдээ Батмаг чиг хака гэж дууддаг юм. Яаж мэдгийг. За за. Сумын иргэдээсээ хака гэж дууддаг, очилдог хин бэ? Асуучих. Мэдлээ. Ламаас очиж асуулаа. Тэгвэл бүр гоёшаалаа. Fight Club юм уу? Хүчил арслан клуб. Хак. Хак. Аа, хак юм клуб биш үү? Тэгээ хака гэж байна. Энэ л хак. Хак гэж. Йоо, энэ бүр ямар амар илий кино вэ? Энийг би бүр яг reaction аар биш, зүгээр ер нь угаасаа авч үзэх юм байна. Намайг алсан болгож харагдуулах гэдэг гэж ойлгоо. Жинхэнэ шагийн контракт. Шагийн контракт. Тэг би бодох. Царай мөрөө. Нэг барилыг алчаал. Хүм мөн хүчингү шууд. Энэ гэхдээ гоё кино байна. авч хайч. Тий, одоо нөгөө нэг юм детектив кинонууд чинь дандаа л нэг юм хотод ингээл амар сүртэй тэгээд штэ. Энд чинь яг нэг юм хөдөө болохоор амар гоё. Ойрхон буугаад байгаа байхгүй тий. Тэгээд хэлж байгаа үгнүүд нь ч тэр бас яг хараалын үг зөндөө гарч байгаа ч гэсэн яг бодит нөхцөл дээр бид нар тэгэл ашигладаг шүү дээ тий, одоо ингээл. Тий, одоо жишээ нь ингээл энэ нэг байнга ингээд гоё joke нь тэгээд байгаа байхгүй тий. Та нар тэрийгэ тэхгүй байсан, ингэхгүй байсан гүүд. Өө, тэхгүй байгаа юм, тэр хоёулах нь юм шиг. Харин тий. Сумд угаасаа хүн хүч угаасаа цөөхөн байгаа тий. Тэрийг яг яг юм хоёр хүн гэдгээр жоохон хэтрүүлээд амар гоё юм joke болгоцсон байхгүй тий. Гоё юм аа. За хиймраад нэрээ тий. Энд дараач ангиуд энэ За хиймэр. Харин би бүр яг шууд үргэлжлүүлээ үзчихмээр санагдав. Энд дээр 40 минутын хэрнээ сая 40 минут юм шиг санагддаг шүү дээ. Тий, нэг 15 минут юм шиг санагдав тий. Тэгэхээр энэ бол бас ер нь үзэхэд боломжийн их сайхан кино болсон юм шиг байна тий. Та 3 4 5 6 7 анги байгаа гэж хэлсэн. Тэжээ Кабахын зураг байгаа байхгүй. Хөрөм хөрөм. Тий. Там баяр найруулагч. Тий. Тэр цаатлын цонх мох яац юм? Ийм л өргөлтэй штэ хөрхий гэж. Wordplay хийх жүжигч юм байна шүү дээ. Тийм. Зөөр тийм аимшиг funny. Гэтэ ганцаараа байхдаа би нэгдүгээр анги юм үзсэн. Яг ганцаараа үзэхэд бол яг айгаад л. Тийм үү. Айж байхдаа бүр ингээд хурдан инээлэгдэг гэсэн гараасаа гэж байгаа. Ямар ч ноёрыг ойлгосон үү, гэтээ гоё dark comedy байна. Комедианууд одоо юу гэж бодож байна? Дажгүй үнэлгээ өгч байна. Ерөнхий ноёр байна л та. Ер нь бол ноёрыг мэднэ л дээ. Надад яг тэр бас нөгөө нэг сценүүд нь нэг нэг shot байгаанууд нь бас амар сонирхолтой байлаа. Dark comedy гэдэг шүү дээ. Юм үзэж байгаа юм шиг санагдсангүй. Тэр нь л их сайхан бэл. Нэг сценүүд бас гоё богино богино байгаа байхгүй. За тэгээд дараагийн reaction аар уулзцгаая залуусаа. Гүрмэ байлаа. За, та бүхэн бас энэ dark comedy төрлийн Ацаа хиймэр цувралыг эхнээс нь дуустал нь үзэхийг хүсвэл Univision дээр Монгол багцад, Look TV дээр болохоор Nomade Originals гэсэн цэснээс хүлээн авч үзээрэй. Тэгээд бичлэгийн нүртэл үзсэнд баярлалаа.